Хай, за охид бүсгүүчүүдтэй гоё тос танилцуулъя. За, энэ тос маань 35 мянгаас 25 мянга болон хямдарсан байгаа шүү. За, манайхаа. За, энэ 50 дагуулсан цайны модны тос пантенол буюу B5 агуулсан байгаа. За, энэ эдгээр витаминууд нь арьсны 50-д нь арьсны эсийг нөхөн төлжилтийг дэмждэг, уян хатан чанарыг сайжруулж, үрчлээ, нарийн зураасуудыг багасгахад тусалдаг уурагт нэгдэл юм аа. За, цайны модны тос нь болохоор арьсыг тайвшруулж батга үүсгэхээс сэргийлэн байгалийн гаралтай антисептик агуулдаг бол за пантенол B5 нь арьсыг гүн чийгшүүлж улайж чочрохыг намдаадаг байна. За, ашиг тус нь болохоор арьсыг нөхөн сэргэлж нөхөн төлжилтийг дэмжин батга өрстэй арьсыг тайвшруулж манайхаа эмчилдэг шүү. За, гэмтсэн хуурай эмзэг арьсыг хамгаалж чийгшүүлнэ. Арьсны уян хатан чанарыг нэмэгдүүлнэ шүү гол нь манайхаа. За, тэгээд за хямдрал зарлаад 35-аас 25 болсон байна.